Ja, dat tuint, daar gaat. Oké, je doet toch wat zo. Dit doen we nu toch bij wat? Hier. Жирэмсний зураг авалттай. Тэгээ одоо өглөөний 9 гэрч юм. Тэгээд эхлээд очиод бүсээ янзлуулаад тэгээд амьс үртэй янзлахгүй зураг гоё сэнсдүүлээд тэгээд дараа нь жанк канаас дээр очиод нүрэ бодуулаад тэгээд дараа нь студ руу очиод зураг авахулна да. За тэгээд миний жирэмсний зураг авалтын нэг өдөртөө цогтой байгаарай. Өсчлэр ирсэн байна. Өсөнс түлээд тэгээд өсөр болно. Зя, одоо мейкап артист ирсэн байна. Манай Жанка найз. Өтөө удахгүй айгүй гоё гоё. Мейкап влог та бүхэнд хүрэх болно. Тэгээд Жанка маань миний нүрийг амар гоё боддог байгаа. Тэгээд одоо Жанкагийнхаа шинэхэн студ дээр ирсэн. Жирэмснийхээ нүр бодлыг хэлбэлгээд байж байна. Бид нар ойролцоогоор нэг цаг болно гэж тооцолж байна. Тэгээд дуусаад ямар болох нь харуулъя. Одоо бол зүгээр л юм перфект сүрээ тавьсан байна. Сүрээ тавьсан байна. За ингээд зураг авалт гэх нэ нүр бодлолт маань дуслаа. Нэг цагийн дараа нэг бүрхэн болгож гисэн жакет баярлаа. Одоо зургаалтанд гоё ороорой. За одоо хэвлэе зураг авалтын студ рүү явцгаая. Студ рүү ирсэн байна. Манай зураг авалтын найруулагч Анука маань цагаугийн цамцын нэндүүдэд зогсож байна. Нэрэн чи уцаа өмсөж байна. За би энд нүрэ бодолцсон гэсэн ямталцсан билээ. Би амар догдлт юм байна. Яг нэг юм шалгалтанд орох гэдэг юм шиг. Харин нэг юм яг ямар төрлийн юм догдлол гэдэг юм хэвчихгүй байх. Гэхдээ ингээд юм давхар сандрал бас зэрэг яваад. Тэг хамгийн гол нь би нөө ганцаар ахвал зурга дээгүүрээ ингээд цээж нүцгэн ингэж барай. Джинстэй айгу гой зураг авах гэж болохоор би ер нь энэ зураг авахныг орч үзэж байгаагүй биш үү? Тийм байна. Тий, өөрөө л контент хийдэг болохоор. Жохон сандраад байгаа ч магадгүй. Гэтэл тамид баярлж байна. Өнөөдрийн өдрийг хамт найруулж өгч байгаа. Найруулагч Амукада баярлалаа. Одоо би энэ зургийг одоо гараа. Одоо ингэ одоо би нэр хайр арцаар хар. Хараач. Мэд чи бодлоо байна. За өөрсдөд рүү явж гэнэ үү? Тэ Амука. Саний студ жоохон мухайлаа. Мухайлаа. Тэгэд уг нь бид тэт аймаг гоё ингээл аа гэц ингээд орсон чинь үл тоогоо тийм нэлен тийм үйлчлэгээний соёл байхгүй үйлчлүүлэгчтэйгээ амар ялгуурлж харцдаг ч юм уу тийм санагдлаа. Тэгэд уг нь бол надад нэг л зурагч юм байгаа гэжсэн баггүй юу. Тэгээ орсон чинь 3-4 өөр зурагчтай байгаа. Гэхдээ тийм мэдхгүй зурагч нараа ахуулах гэд. Тэгээд нөгөө шин зурагчингийнх нь ингээд за чи тэгвэл ямар зураг авчихсан гэсэн чинь авчихсан зургууд нь тахгүй байсан. Харин тийм. Тэгээд үзүүлэх харуулах юмгүй болохоор яг одоо би зураг авахлах гэж байгаа хэцүү болчихж байгаа байхгүй юу? Тэгээд яг чи яг юу авсан гэдэг нь зургийн багц болох нь бид нэр заа туршлагатай зурагчлаар нь бол ахуулмаар байна гэх. Тэгээд ер нь яг Монгол үйлчлэгчийн байгууллагууд амар хэцүү хүн сурталтай олчиж заавал нэг хүнээр мэдэж ч юм уу ямар нэгэн тэр хүнийг одоо таньж мэдж танилын үрэгээр амар гоё харьцдаг. Зүгээр л үйлчлэгийг авах гэж ирсэн хүнд айгүй муухан харьцдаг. Энэ цангаа бас болмоор байна. Би бол зүгээр уцаар ингээл цаг аваад очицсан гэсэн чинь жоохон харилцааны соёл амар муу байсан. Тэгээд орж ирэх юм гэж тэгээд тийш ороод зураг авахулчих гэл тэнгуүтэн дүр аан цацаг гэл тэнгуүтэ ерөөсөө одоо юу хий харьцах бүр амар харьцааны соёл байхгүй тэнгуүтэ баг үйлчлэгч нь өөрөө очиж сайн байна уу гэж мэдлээд байгаа юм уу тэгээ харин тийм бүр мэдлэгчгүй суугаад хүн болохоор сайн байна уу гэж мэдсэн яаж авахулах уу гэж асуухгүй бид тэнд өөртөө яаж авахулах уу гэж асуугаал тэгээл
тэгээд өөртөө подзам мэдчихэж байгаа лгүй дээ гэдэг нэг тийм амар үл тоомсорсан байна. Тэгээд гараад ирлээ. Манай заа яаж хуйлц. Харин би сайд би тэгээд сэтгэл амар үнцэг байгаа ч юм уу. Гэтэл амар гомдсон яг үндэ тэгээд уйлаад дайраа гайг болцсон байна. Уйлаад сайн бид гурав кафе бэний орч юм уучаад юм уу. Тэгээд юм мэдчихэд одоо бид гурав юу ахч өөр нэг студ руу яваад манай цагаан студ гэлтүүд болоод тэгээд одоо очиж нэг ус нүүр мүрэ бодоод хуцуцаа ингэ бэлтцсэн байсан юм чинь очиод ахуулчих даа гэж бодоод одоо Viva City-ийн ямар студ вэ? Үй. Үй. Студ л ахчих юм чи тэгээд энэ удаа гоё ялтай гэж найдаж байна. Найдаж байна. Бид хоёроос яг сая бодит туршлага бүр ингэ амар муха туршлага болохоор та их зүгээрээс өмнө нь хэлчихэл гэж бодлоо. Уг амар догтлцсан очсон. Амар догтлцсан очсон чинь харин үйл болоод байна. Амар байна. Амар байна. Тэгээ дэшээ ингээ хардаа нөхөрлөгөө. Аа. Хөөхөн байна. За. За одоо гоё амаа ингээ яг гоё инээ минь наац. Бүгд таарч байна. Аа. Нэг. Яа дүүгра и хала. Аа. За одоо хитэн зэрэг авахулчихв. Хасаараа зэрэг авахулцсан. Би ганцаараа джинстэй зэрэг авахулцсан. Одоо энэ зүгт ийм хоёу талхаждаг байна. Ийм кофрам. Тэгээ кофрам нь тэгээд гэрэл тасаад базарыг авахгүй гэж шийдлээ. Энэ дэр үсээг очиод байгаа сая зөндөө үсээ заваа тайсан, зурна тайсан. Ингээ бочгоо. Ингээ бочгоо. Тэгтээ дээш нь бас нгой ясан. Дээш нь. Аха. Дээш нь тий. Тийм үү. Үсээ очиод. Ингээ дөө. Аха, бүр дээшээ. За хөрх харагдчих. Хай. За, багтэн даахгүй. Тэгээ, юу том бацаа? Бид мене бодох байлаа. Би. За, багтэн. Аа, энэ нэг юм байна. Тэг. Айл болох дээ шиг. Тэг. Тэгээ. Хап. За, зураг авалт дууслаа. Өө, өнөдр чим бүр. Ханаггүй дээр одоо зургаа сонгож байна. Цагаа уух юм авах гээд гараа хийцэн. За, зураг авалт дуусчлаа. Өөртөө амжилттай. Зөндөө олон гоё зурмаар болж ирлээ. Амнаггүйд ямар сонигтуу. Гоё л өнгөрлөө өнөдр. Чамгаад л явчихлаа. Тэгээ нийт бараг 17 зураг сонглоо. Яг зураг авалтаа дуусчаад зургаа сонгох юм байна. Тэгээ зураг авалт чи өөрөө нэг том чаленж. Тэгвэл тэр дундаас хэдхэн зургийг сонгож авах гэдэг чинь бас амар том чаленж гэдэг юм байна. Би ч гэсэн зөндөө олон гоё зураг сонгож авлаа. Яй, so happy. Hi guys. Жирэмсний маань зураг авалтуусаад ойролцоогоор 7 хоног болж байна. Бүх pregnant зургнуудаа ингээд авцсан. Тэгээ таадтай үзүүлэхэд бэлэн болоод байж байна. Амар амар тоглоод байна. Би сая бүгдийг харчих бүр ухтлээ энийгээд ёо. Бүр амар хөөрхөн. Харахад л инээд бүр ингээд цаанаасаа тодорхой тийм зургнууд байсан. За, цагаан хөтлийн зургнууд болохоор айгүй олон хөөрхөн зургнууд аа. Тэгээ тэр дундаас гурвын сонгоод энэ гоё canvas-ын дээр угаалгаад энэ арт ингээд жаазлаа тавихаар хилэн болоход тавьсан байна. Тэгээ та хэдтэй болохоор яг энчээ ч юм уу энд гаргаад харуулчихъя. Надад бүр энэ цагаагийн намайг өмсөж байгаа энэ зураг амар хөөрхөн. Яг ингээд өмссөн би болохоор амар инээдсэн. Тэгээд тэтэр нөгөө чинэлийн ханаар хосолсон баггүй юу?
За миний өөрөө яг зурнуудаас авсан чинь сууж жирэмсэн зургууд амар өөрөөр ахвахыг хүссэн маяг тийм залуу байдлаас айгүй гоё харуулад тий. Анхны хүүхд юм чинь гэдэг утгаараа. Тэгээ өөрийгөө харах харахтай илүү ингээд жирэмсэн байгаа хүүхд тээж байгаа тэр дүр төрхөө харж байгаа надад амар хайр хөргөн санагдны зураг бол. За дараачих нь болохоор бас тал руугаа харсан. Энэ удаад болохоор илүү тийм одоо нурууныхан хотор нь гарсан болохоор амар гоё бас эмгтээлэг дүр төрх надад айгүй таалагч байна. За энэ болохоор манай ээж цогоо могоогийн амука энэ төс амар таалцсан гэдэг амар юм юу айцсан ирч хүчтэй мөртлөө амар юм юу effortless гоё гарцсан. Тэгээ энийг болохоор бодвол үсмэсээ амжилж ахтал манай зурагч маань дарцсан юм шиг үлээ. За одоо ингээ урдаасаа бас хэдээ давхуулсахгүй урдаасаа болохоор бас гарсан чинь гидсэн амар гүүрг харагдаад миний бүр хүүсийг харагдаад хүүс бүр уршаа түрээд ороод ирт юм билээ шүү дээ. Би ч өгөн хүүсний айгу гүн нүхтэй ахгүй юус чи нүх одоо юу ч ахгүй. Тэгээд ин гидснийх нь хөөрхөн юм уу ингээ үлдсэн. Нүү юдгүүлээ хонхорхоноос ингээ гараад хэлбэр нь айгу гоё гарсан. Энэсээ айгу гоё зураг. Яа гидс хөдөлчин. Миний охин зураг хөдсчин гэж мэдээд байх шиг байна. Намтай догтлоо давхар ингээ татраас ингээ хөтлөөд. За а энэ болохоорс айгу гоё ингээ өөрийгөө тэврэнгээ доош харцсан барыг окноо тэрж байгаа ч юм шиг тий. За энэ болохоор яг камер руугаа харцсан байна. За энэ болохоор бас яг толиругаа харцсан хажуу талаас айгүй гоё хэлбэр гарцсан гэх юм уу? Хөөхөн зур. Гидсэн харахад бүр хайр өрөөд ах юм аа. Дараа нь охин дээр миний охин энэ гидсэн дотор хэлсэн шүү дээ гэж бодохоор гайхнах таа. За энэ цагаан өдөр юм бас айгүй гоё зураг хоорондоо ингээд яг айгүй гоё ойртсон. Тэгээд би нэг юм улаан копрон палаж өмссөн. Тэгээд гэрэлтүүлэг нь өөрчлөөд ингээд авчт юм билээ яг адилхан фон дээр. Тэгээд би гидс рүүгээ хараад инээсэн. Цагаан болохоор миний нэмсгэл рүү хараад инээсэн. Тэгээ энэ зурган дээр болохоор хамгийн хэцүү юм нь юу байсан гэж энэ зүрх хөөсөн гэдэг одоо гараараа яг ингэж хоёр адилхан зүрх хийх айгүй хэцүү юм билэ. Тэгээд бид нар өөрсдийнхөө позноос илүү нөгөө гарны поз ингэж бариад тэгээд манай зурагч аа ингэж жоохон л гар нь ингэж сулраад ч юм өөрчлөгч юм бол зүрх нь гоё хэлбэртэй гарахгүй ингээд зүрхээ бариараа зүрхээ бариараа гэдэг айгүй хөөрхөн тэгээдсэн. Тэгээд энэ зураг бол бүр нэг юм диважинд тий артлан цав цагаан болохоор диважиндаага юм гоё хас юм зурагч юм шиг тий санагцсан. За би бас дахиад ганцаараа ингэж зураг авахулсан. Нүг нэг студийн юм жирэмсний палажууд байсан баггүй. Тэдэр нь болохоор гид сайгүй гоё гаргадаг гэд тэгээ трийг бас өмсч үзэж авахулаад. Тэгээ би бол нэг таахгүйсэн мана Анука ламаа чи өмсөө давхуулчих авахулчих гэсэн. Авахулсан чи харин стог гоё зурнууд гарсан. Тэгээ энэ болохоор айгүй гоё тийм эмгтээлэг юм ихэмсэг төр төрхийг ингээд гаргасан айгүй гоё зураг. Хүсээ ингээд хартаа зөөлхөн гоё бооцсон. Тэг өхнө барьцсан. Миний охин дэр гэсэн дотор. А дараагийн зураг нь болохоор нааша камер руугаа харсан. Тэгээд энэ удаад арай илүү хүчрхэг дүр төрхийг ингээд харуулсан. Тэгээд жоохон fierce mama дүр төрх байсан. Тэгээд надад болохоо энэ айгүй таалагдсан маань нэг юм одоо хөвлөд байгаа ургаа хамгаалж байгаа ихийн одоо дүр төрх шиг юм шиг. Тэгээд надад айгүй тийм санагдсан. Тэгээд томороо бас ингэж байгаа. Энийг бас хөндлөнгөөр нь жааслаад гаргуулахгүй гэж бодоод ингээд авсан. За надад бол хамгийн гоё таалагдсан зургууд гэвэл бүгдээрээ гоёсан. Гэтэе яг энэ яг энэ fierce дүр төрхтэй зурх бас айгүй гоё таалагдсан. Ганцаараа ахуулснаас яг энэ нурууга хөөрхөн отолгоод тэгээд яг толроо өөрийнхөө одоо жимсэн байгаа байдлыг ингээд толтж байгаа байдал тэгээд яг эргээд өөрийнхөө толны тусгалыг хараад амар амар амгалан тайван байгаа энэ зураг бас надад амар таалагцсан. Би тэгээ та хэдийн нөгөө камерсан дээр ахуулсан зурнуудаа харуулъя. Гэтэр нөгөө жоохон солонгос стилний тийм хасан зурнууд ахуулсан байхгүй айгүй гоё цэвэрхэн. Илүү дутуу эдитгүй. Тэгээд ийм гоё. Ийм гоё цэвэрхэн. За ингээд жирэмсний зургийн авалт маань амжилттай өндөрлж дууснаа маш их баяртай. Би одоо 7 сар хаах хэвээр. Тэгээд 7 сар хаах хэвээр зургаа авахлаад ер нь амжилтсан айгүй зөв шийдвэр гэж бодож байна. Ягаад гэвэл жирэмсний сүүлийн саруудад бас жоохон хавгнах гээд байх тохиол байдаг. За тэгээд хордлого мордлого хожиг үеийн хордлого гэх мэтлэн зүйлс байдаг учраас тэр зүйлсээс өмнө урьдчлаад хөрхөн ирч өчтэй тэг гадуур дотор явах ойлж мойлох одоо тэг ууралж муурлах одоо өөрийнхөө одоо хүсэл сонирхлыг илэрхийлэх тийм ирч өчтэй байсан дээр зургийг авахулцанд айгүй баяртай байгаа. Тэгээд яа амар баяртай. Тэгээд энэ өдрийг одоо бэлэхэд
маш том хувь нэмрээ оруулсан бүх хүмүүст баярлалаа гэж хэлээ. Хайртай хань цогоотой маш их баярлалаа гэж хэлээ. Яг миний юу хүсэж байгаа, ямар зураг авахыг хүсэж байгаа тий. Яаж тэр одоо өдрийг ингээд дуусгахыг хүсэж байгааг маш сайн мэдэрч ингээд болж бүтэхгүй юмнууд байгаад ахаа тэр бүгдийг болох бүтээх хүнцөөс нь хараад харьяа юм гоё өдр. Хайртай юм гоё өдр биелүүлсэнд баярлалаа гэж хэлээ. Жанкада баярлаа. Миний нүрийг үнэхээр гоё бодож өгөө. Цагаагийн нүрийг ч гэсэн нэрээ бодсон. Тэгээ битэрийг ийм гоё зурагтай болгоход бас мейкап маш чухал байсан. А We Studio-гийнхаа хамт олондоос маш их баярлаа. Та хэд маань яг зочин норж ирээд тийм ээ ямар зураг авалт хийхийг хүсэж байгаа тэр бүгдийг мэдэрч баг хамт олноор амар гоё халамжтай байсанд маш их баярлаа гэж хэлээ. Хайртай найз Анукада бас маш их талархаж байна. Яг тэр өдөр миний ч үсийг янзлал, цагаагийн ч самцын нэндүүдэл бүхэл хэрэгтэй газар гар бие хүл олоо явсанд маш их баярлалаа. Тэгээ та бүхэндээ бас энэ бичлэгийг мань үзээд амьдралын мань нэгэн одоо үнцэнтэй мөчийг хамтдаа хуваалцж агаад маш их баярлалаа гэж хэлээ. Тэгээ дараач хамтдаа үзлээ. Түр баяр таа.